сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Хэрвээ та бүхэн миний YouTube суугаар анх удаа зочлж байгаа бол бүгдээрэнд нь тавтай морил гэж хэлээ намайг Ариун Зай гэдэг. Тэгээ энэхүү Ариун YouTube суугаараа дамжуулаад би хичээл сурлага, ажил мэргэжил төлөвлөлтөн дээр хэрхэн яаж манлайлах вэ гэдэг үнээр гайхалтай сэдвүүдийн талаар ярилцдаг байгаа. Тэгэхээр та бүхэн маань бичлэгний баруун доод болон байгаа subscribe гэсэн улаан товчийг дараад надтай зүг байгаарай. За та бүхний мэдж байгаачлан би саяхан нэг unboxing бичлэг хийсэн байгаа. Тэгээд анх удаага тийм гоё бичлэг хийж үзсэн. Тэгээд тэрэн дээр болохоор би bullet journal захиалж аваад Amazon-оос аваад тэгээд та бүхэндээ би bullet journal хөтлөх байсан бол хэрхэн яаж хөтлөх байсан бэ гэдэг бичлэг хүргэнэ гэд амласан байгаа. Тэгээд амласан ёсороо би та бүхэндээ өөрийнхөө хөтлсөн bullet journal-ыг өнөөдөр үзүүлэх гэж байна. За тэгээд тэрхүү бичлэг дээрээ би бас нэг өөр юм зарласан байгаа. Тэрний юу вэ гэхээр намайг лайк даар, subscribe хийж, comment бичгээс өөр байдлаар яаж дэмжиж болох вэ? Өөр байдлаар дэмжих арга байсан ч болоосоо маш олон хүмүүс хүсэл гаргасан учраас тэр хүсэлтэн дээр үндэслээд би хэрвээ та бүхэн үнэхээр тэгмээр байгаа бол намайг майк авахд туслаад миний бичлэгийг улам илүү чанартай болгоход хувь нэмрээ оруулах боломжтой шүү гэх тэрхүү боломжийг олгож өгсөн байгаа. Тэгээ тэрнээс хойш маш олон сайн сэтгэлтэй хүмүүс надад тусалсан. Тэгээ энэхүү бичлэгээр дамжуулаад яг нэмж тусалсан хүмүүстээ баярлалаа гэж хэлэх нь зүйтэй болов гэж бодож байна. За эдгээр хүмүүстэй бүрчин сэтгэлийн талхлаа илэрхийлмээр байна. Уран чимэг, намун байгаль, Цэбэлма, Бадраа, Дүлгөөн тамир, Баяр цагт, Мөнх Эрдэнэ, Дэмрэл цэрэн, Жижиг сүрэн, Насанбат, Баатар сүрэн, Цэрэн хам гэдэг эдгээр хүмүүстэй бүр маш их баярлалаа гэж хэлмээр та бүхэн маань миний бичлэгийг улам илүү чанартай болгож тэмээ миний гоё контент гаргах үйл явц хувь нэмрээ оруулж байгаа танд үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд утга дээр нас айгүй хөөрхөн юм бичсэн байсан. Би хэзээ ч яг юм дасны шилжүүлгийн утгыг уншаад ингэж их баярлж байгаагүй. Тэгээд God bless all videos гэсэн мэс айгүй хөөрхөн. Тэгээд views-ийн тоогоор явууллаа. Маш их дэмждэг шүү. Гоё бичлэг хийдэгт нь баярлалаа. Цааш тийм бүх зүйлд амжилт хүсье. Бүх бичлэгийг чинь хүлээж үздэг шүү. Амжилт гэд бүр үнэхээр гоё бичиж явуулсан гэсэн. Тэгээ та бүхэндээ дахин баярлалаа гэж хэлмээр байна. За одоо хэдүүлээ миний bullet journal-аа хэрхэн яаж тэмдэглэснийг харцгаая. За ерөнхийдөө бол би дэвтрийг хоёр хуваасан гэж хэлж болно. Нэг нь болохоор яг 2020 оны одоо нийтлэг хуудасууд, нөгөөх нь болохоор яг сар бүрт тохирохоор тийм хуудасууд байгаа шүү. Тэгээ би яг bullet journal бол яг анх удаа хийж ашиглаж байна. Тэгээ энэ дээр хийсэн бүх зүйлүүд бол миний яг компьютер дээр юм уу өөр дэвтэр дээр давхар илүү гүнзгийрүүлсэн байдалтай хөтөлж явдаг зүйлсүүдээ би ингээд bullet journal-доо тохируулаад одоо ийшээгээ шилжүүлсэн гэж хэлж болно. Түүнээс бол миний төлөвлөлт бол энэс илүү бүр юм гүн гүнзгий явдаг. Тэгээ тэрийг би урлах хөлөвдөө илүү дэлгэрэнгүй ярьдаг байгаа. Тэгэхээр та бүхэн маань ямар нэгэн төлөвлөлтийн асуудал дээр тийм ээ илүү одоо ахицтай дараачийн төвшөнд очиж миний яаж төлөвлөлт хийдгийг илүү гүнзгий төвшөнд харахыг хүсвэл тийм ээ илүү гүнзгий төвшөнд харж сурахыг хүсвэл та бүхнийг урлах клуб нэг дээрээ гэж хүсмээр байна. За яг дэвтрээ нээхэд бол би ингээд нэрээ ариун юм гэж бичээд тэгээд би доор нь address-ээ the most beautiful place called Earth гэж тэмдэглэсэн байгаа. Ягаад гэвэл би дэлхий дээр амьдардаг. За тэгээд яг дэвтрийнхаа одоо хамгийн ихний хатуу cover хуудсан дээр нь болохоор би нэг жоохон paragraph юм бичсэн байгаа. Тэгээд энэ дээр би юу ч хэлсэн бэ гэхээр энэ дэвтрийг худалдаж авахд би энэ дэвтрийг 23 настай байсан Нью Йорк хотод би амьдардаг байсан. Тэгээд би энэ үед болохоор би үнэхээр яг бүтээлч байдлыг маш их үнэлдэг тийм ээ. Бүтээлч байх үйл явцтай маш дуртай. Тэг өөрийгөө биелэх болох тийм гоё гэрэл хайраар дүүрхийг би хичээдэг байсан. Тэгээд би өдөр ирэх тусам би өөрийнхөө яг болж байгаа тэрхүү хүн чанар тэрхүү одоо хүнд би улам илүү дуртай болж тэр хүнийг би хүндэлдэг болж байгаа гэж би нэгсэндээ бичээд гар үсгээ зурсан байгаа. Тэгээ энэ яг ямар утгатай би ингэсэн бэ гэхээр ерөөсөө л одоо энэ дэвтэр ингээд надад үлдэх юм чинь би тийм ээ дараа нь одоо бүр имэйл олчоод хүртэл би энийгээ ирүүлээд харахад яг одоо миний 23 насны жижигхэн сүнс яг энэ дэвтэр дээр ингээд шингэсэн байх хэвээр. Тэгэхээр яг тэр үедээ би юу боддог байсан бэ? Тэр үед би юу хүндэлдэг байсан? Тэр үед яг би юу боддог байсан гэдгээ жоохон байдлаар ингээд имэтгээд бичсэн. Тэгээ дараа нь уншихад гоё юм болоо гэж бодоод. За тэгээд дараачийн хуудас руу ингээд оронгууд key гэдэг хуудас байгаа. За энэ түлхүүр хуудас нь болохоор ерөнхийдөө яг ингээд миний одоо энэ дэвтрээ яаж хөтөлж авч явахыг харуулж байгаа байхгүй. Жишээ нь одоо би ямар нэгэн тийм гоё хайр гэрэл түгэсэн юмнийхаа хажууд гоё улаан зүрх тавина. За тэгээд гоё хүч чадал тийм амар гоё тийм сэтгэл хөдлөлтсөн юмны хажууд би гоё журналийн од тавина. За хийц юмны хажууд би ингээд ногоон тэг тавиад за хийж байгаа юмны хажууд юу шараар тэмдэглээд ямар нэгэн миний одоо анхаарал хандуулах хэрэгтэй зүйлсээ би ингээд улаан анхааруулын тэмдэг тавина гэд. За тэгээ хуудас болгон уртаашаа 40 цэг, за тэгээ өргөөшөө 24 цэг гэдгийг бас энэ дээр тэмдэглээд өгсөн байна. За ингээд дараачийн хуудсанд болохоор 2020 оны календар байгаа. За энэнийг болохоор би зүгээр л яг
12 сараар нь бичсэн. Тэгээ ерөнхийдөө бол 5 сараас эхэлж авч ирсэн. Яг бүх саруудаа бичсэн байгаа. За энэ хүү My Affirmation гэдэг хуудас нь яг юу хэлж байгаа юм бэ гэхээр миний одоо энэ ондоо тийм ээ төлрөх хэвээр сэтгэл зүйн байдал ямар шүү байх хэвээр ямар зүйлсийг илүү гоё бодож тийм ээ дотроосоо гоё гэрлэх хэвээр вэ гэдгээ би энэ чинь ингээд дахиад тодтогоод өгсөн байгаа. Тэгээ энийгээ би та бүхэндээс сонирхолтой болоо гэж бодож байна. За нэгт нь болохоор би remember to truly cherish the journey, be in the present because it will only come once гэсэн байгаа. Яг тухайн цаг мөчиг тийм ээ яг гоё мэдрхийг хичээгээрэй. Яагаад гэвэл тэр цаг үед чам дахиж хизээч ирэхгүй шүү гэж өөртөө би сануулсан байгаа. За хоёрт нь болохоор fill your body with everything light and love тийм ээ доторх айл болох гоё гэрэл хайраар дүүрэг төгсөх чухал биш, аль болох өөртөө үнэн байх нь чухал. Тэгээд өдөр ирэх тусам би яг өөртөө улам илүү дуртай болж өөрийгөө хүндлэж чаддаг байх гэж чухал шүү. Түүнээс бол төгс ах чухал биш гэж би энэ өөртөө дахин сануулж хэлсэн байгаа. За гуравт нь болохоор би бол өөрийнхөө амьдралын босс гэж хэлсэн байгаа. Би өөрийнхөө амьдралын CEO, CFO, CMO, COO, CTO би бүр амьдралынхаа бүх л юмыг би өөрөө гартаа авах учраас би өөртөө найдах хэвээр. Тэгээд show up for yourself. Don't give up on yourself. Би өөртөө бууж би өөртөө найдаж чаддаг байх хэрэгтэй. Би өөрийнхөө хамгийн ихтгэл даасан хүн байх хэрэгтэй гэж энэ би дахин сануулж бичсэн байгаа. За тэгээд би амьдралынхаа мөрддөг 3 дүрмийг доор бичсэн байгаа. За миний 20 оны дараачийн хуудас болохоор 2020 goals гэсэн юм хуудас байгаа. За энэ болохоор миний одоо 20 онд төвлөрөх ёстой зорилгоодыг яг ингээд салбарт нь зоож өгсөн байгаа. Тэгэхээр нийтдээ бол би 6 зүйлс дээр яг илүү төвлөрнө. За эхнийх нь болохоор яг миний эрүүл мэнд, миний бие физиологи болон оюун санаа, ухамсарын эрүүл мэнд байгаа. За хоёрт нь болохоор ариун оюун гэсэн яг миний одоо хувийн төсөл, гуравт нь болохоор яг ажил мэргэжил карьер, за дөрөвт нь болохоор finances буюу санхүү, за тавт нь болохоор personal projects буюу миний хувийн төслүүд, за зургаат нь ямар нэгэн харилцаа холбоо, гэр бүл, найз нөхөд яг ингээ харилцаа холбоонод орж ирж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол 2020 онд би иймэрхүү 6 зүйлс дээр яг одоо 5 тийм ээ goal болгон дээр би 5 одоо жижиг goal-ууд бичиж авч явах нэ. За 2020 top focuses, тэгээ 2020 metrics нь болохоор яг энэ 2020 goals буюу зорилгоос арай өөр. Зорилго нь болохоор яг салбар болгон дээр би 5 юун дээр анхаарах юм бэ гэхэд top focus нь болохоор яг одоо зорилго гэж нэг юм байгаа. Focus гэж өөр юм байдаг. Энэ тал дээр би бас илүү дэлгэрэнгүй яг одоо урлагт клуб ихний сэдв дээр ярилцдаг. За би яагаад ингэж зорилго болон төвлөрөх ёстой зүйлсээ хувааж өгд юм бэ гэхээр зорилго бол хүн яг ингэж зорж хийх ёстой, бодох ёстой тийм ээ холын зорилгоуд байдаг. Төвлөрөх ёстой зүйлсүүд болохоор яг хүн нөгөөнийг хаяа мэтрхий юм ингээд автаад тийм ээ мэтрхийг олон хийх юмтай болчгороо яг нөгөө төвлөрөх ёстой зүйлсээ мартаад жоохон чихний хажуур өнгөрөөчгөө анзаарахгүй салгарчих гад байдаг. Яг тэр үед ятгахтаа ингээд төслүүд дээр би юун дээр төвлөрөх ёстой вэ? Төлөвлөгөөн дээр би юун дээр төвлөрөх ёстой вэ? За тэгээд миний одоо яг төвлөрөх ёстой гол зүйлсүүд priorities юу вэ гэдэг. Энэ болохоор нэгсэнд 2 өөр цаг үеийг зэрэг авч яваад юм гэсэн үг байхгүй. Холын зорилгооч авч яваад өдрийнхөө ойрын зорилгооч гэсэн баацсан одоо хоёулангийн ингээд аваад яваад юм гэсэн. Тэгэхээр энэ хоёрыг яг ингэж тусдан гаргаж хайгуу чухал гэдэг юм шүү. 2020 metrics нь болохоор одоо нэгсэнд арай жоохон барьцтай, жоохон тоон баримттай ч юм уу яг нэг юм босго давах шаардлагатай арай илүү барьцтай хуудас гэж хэлж болно. За дараачийн 20 оны хуудас болохоор 20 оны төрсөн өдрүүд байгаа. За би яагаад энэ төрсөн өдрийн хуудсыг хийсэн бэ гэхээр би ингээд төрсөн өдөр санахтай амар муу байхгүй би ингээд найзуудынхаа төрсөн өдрийг дандаа мартдаг. Тэгээд би нөгөө төрсөн өдөр ингээд болонгууд тэр надад мэд хүргээгүй гэж хүмүүс гомдоод байдаг шүү дээ. Би яг тэр мэд хүргэдэггүй хүн би ингээд мартчихдаг. Би яагаад гэвэл нэг тэр төрсөн өдөрт бас тэгж ач холбогдол өгөөд байдгүй. Бас зарим тэ мэд хүрэхгүй хоцорчихсан байдаг. Тэгээд тэр найзуудаа хүлцэл өчий би та нарыг мартаагүй юм шүү. Зүгээр л би яг тэр өдрийг л мартсан. Түүнээс бол та бүхэндээ хайртай хийгээрэй. За ингэж төрсөн өдрөө би бол яг 5 сараас нь эхлүүлээд 12 сар хүртэл яг ингээд хуудас болгон дээр 4 сараар ингээд тавиад тэгээд 5 сарын хүмүүсийн төрсөн өдөр хин байгаа лээ. 6 сар гээд ингээд тавиад өгсөн байгаа. Тэгэхээр бас яг чухал хүмүүсийнх нь амар юм болоо гэд. Одоохон болохоор би зөвхөн яг гэр бүл аавын төрсөн өдөр, ээжийн төрсөн өдөр, дүүгийн төрсөн өдөр гэдэг яг ингээд 5 6 7 сар гээд ингээд тэмдэглэсэн байгаа. Тэгээ явандаа илүү тэмдэглэхээр яг одоо илүү олон найзуудтайгаа нэмнэ гэж бодож байгаа. Тэгэхээр энэ айгүй хөөрхөн санагдсан. За дараачийн 20 оны хуудас болохоор 2020 Thoughts and Reflections гэсэн хуудас байгаа. Энэ хуудас надад амар таалагдсан. За энэ хуудас нь юу юм бэ гэхээр одоо
20 оны яг сар болгоны хамгийн топ одоо хамгийн шилдэг миний одоо бодсон тийм ээ ойлгосон эргцүүлэлт дүгнэлтүүдийгээ би энэ бичнэ гэсэн. Тэгэхээр одоо сар болгонд би ингээд ерөнхийдөө 1 2 3 гэд зоогоод өчөж бодож байгаа. Тэгэхээр яг сар болгон би бол ардын дараа нь үзүүлэн 5 хүнд илүү болгох тийм цаас өгсөн байгаа, өөртөө олгосон байгаа. Тэгэхдээ яг сарын эцэс би тэдрээгээ базаад ерөнхийдөө яг 3 одоо чухал дүгнэлт юм эргцүүлэлтээ яг энэ нүүрэн дээр ингээд бичиж явах юм бол жилийн эцэс би 20 онд ер нь сар болгон нийлүүлээд би юу сурсан юм бэ тийм ээ 7 сард би ийм 3 чухал зүйлийг ойлгож авсан юм байна. 5 сард би ийм бодож исэн юм биш үү? Энэ бодожсэн бодол чинь бүр аль хэдийн 5 сард би ингэж бодож исэн юм байна гэж ч юм уу. Ийм байдлаар өөрийнхөө одоо нэгсэндээ бодол санаа ухамсарыг маш цэгцтэй байдлаар дараа нь эргцүүлэн харж одоо дүгнэлт хийхэд илүү гоё төхөм юм болов гэдэг ийм хуудсыг хийсэн байна. Дараачийн 20 оны хуудас болохоор санхүүгийн хуудас байгаа. За энэ санхүүгийн хуудас нь болохоор би яг 20 оны бүх саруудаа ингэж бичиж өгөөд за тэгээ энэ дээрээ би key бичсэн байгаа. Ногоо нь болохоор миний орлого, цэнхэр нь миний зарлага, шарн буюу дулбар шарн миний одоо хадгаламж гэсэн энэ 3 байдлаар би кодлоод тэгээд яг 20 онд би сар болгон энэ 3-ыг ингээд зоож өгөөд нэгсэндээ граф байдлаар харна гэсэн. За санхүүгийн тал дээр болохоор би мэдээж бүх юмаа цаасан дээр авч өгдөг. Би санхүү, би өөрийнхөө хувийн санхүүг би Excel дээр бүр үнэхээр бүр gorgeous бүр үзэсгэлэнтэй Excel-ийн тийм докюмент би авч явдаг, өөрөө хэрэгэлдэг байгаа. Энэ бол миний Excel хуудас ажууд бол амар инээдтэй хуудас юм л та. Гэхдээ яг хуу дараа нь bullet journal-д зүгээр л яг оныхоо эцэг дүгнээд харахад нэг юм хуудас байж ивэл хүрх юм болов уу гэж бодсон байгаа. Хувийн санхүү дээр урлах клуб маань тусдаа сэдвтэй байгаа шүү. Сэдв номер 4 нь яг хувийн санхүүгээ гартаа авч байлтанд агуулах урлаг гэсэн тийм сэдв байгаа. Тэрэн дээр би яг мөнгөний хугтгуун, тийм ээ мөнгөтэй харилцаагаа эрүүл болгох, зөв урсгалд оруулах, хувийн санхүүгээ хэрхэн яаж авч явд юм бэ? За хол ойрын төсөв төлөвлөлт гэх мэтчлэн маш чухал сэдвүүдээр орох болно. За тэгээд яг дараа нь болохоор яг сар бүр тохирсон хуудсуудыг би бэлдсэн байгаа. За 5 сард болохоор би яг ингээд зүгээр л яг дөрвөлжин хүснэгттэй яг тухайн сарын одоо бүх календарыг ингээд хийцэн байгаа. Би нэрээ bullet journal хөдөлж байхдаа нэг юм олж мэдсэн. Тэр нь юу вэ гэхээр би тэгшин зураас зурхтай амар сайн байлээ. Нэг ч шугам хэрэг болоогүй, нэг ч харандаа хэрэг болоогүй. Би зүгээр баримжаалж байгаа л нүднүүдийн тоолж чиг ингээд хувааж муугаагүй. Зүгээр л баримжаалж байгаа л зураал шугам татаал бүр ингээд нэг ч алдаа гаргаагүй дээ би ингээд өөрөөрөө амар бахарч байгаа. Миний яг нэг нууц авьяас систем шиг үлээ. Тэгээ би энэ bullet journal-аар дамжуулаад нууц авьяасаа нээсэндээ айгүй баяртай байгаа. За дараачийн яг сар бүрийн хуудас болохоор мэдээж миний YouTube бичлэгний хуудас байгаа. За энэ нь болохоор би YouTube video ideas гэдээ хийсэн байгаа. Тэгээ энэ нь болохоор би яг тухайн сар болгонд би яг энэ сэдвүүдээр ямар бичлэг хийх санаатай байгаагаа энэ хуудас дээр бичнэ гэсэн. За би энэ дэр ногоонор болохоор QVAC гэдэг юм гоё код бичсэн маа. Энэ болохоор юу гэхээр quality, value, authenticity and consistency гэдэг ийм 4 байдаг. Энэ болохоор миний бичлэг гарах болгондоо би миний ардаа боддог 4 зүйл чанартай байх хэрэгтэй, үндсийн түгээдэг байх хэрэгтэй, үнэн байх хэрэгтэй, ямар ч худалдан юм байж болохгүй. Тэгээд consistency буюу цаг тухайд нь хариуцлагатай та бүхэнд бичлэг хүргэдэг байх ёстой гэсэн. Энэ бол одоо миний бичлэг гаргахад баримтлаг 4 байгаа. Тэгээд энэ 4-ийг би яг энэ хуудсан дээр яг хамгийн дээрнээс ногооноор тэмдэглэж өгсөн айгуу чухал ах гэж бодож байгаа. За дараагийн хуудас болохоор яг тэр сарда одоо нөгөө нэг энэ бодож исэн тийм ээ энэ одоо brainstorm хийж исэн санаануудаа дараагийн сард нь яг одоо бичлэг гаргах 3 дахь бүтэн сая өдөр болгон ямар бичлэг гаргахаа би ингээд тавьсан байгаа. За тэгэхээр би яг ингээд date буюу яг 3 дахь бүтэн сайнуудаа бүгдийг тавьж өгөөд за тэгээ видеоныхаа санааг нь яг эцэснийхаа дараа энэ тавиад за тэгээ энэ эдгээр бичлэгэн дээр ямар нэгэн нэмэлт хэрэгтэй зүйлсээ би important needs гэдэг за тэгээ ямар нэгэн нэмэлт зүйлсээ бас additional plugins гэж ингэж тавьсан байгаа. За тэгээ би доор нас дахиад note to self гэдгсэн байгаа. Note to self нь болохоор би үргэлж яг өөрөө өөртөө яг нөө яагаад би нэг хийж байгаа гэдгийг ингээ үргэлж сануулж явах айгуу чухалдаг. Яагаад гэвэл миний юу хийхээс гадна би яагаад тэр зүйлийг хийж байгаа надад илүү үнцэнтэй. Юу хийж байгаа нь ойлгомжтой YouTube дээр бичлэг хийж байгаа. Яагаад би энийгээ хийж байгаа гэдгийг би дахиад өөрөө би доорт нь сануулж хэлэхдээ миний зорилго бол тэмээ үзэгчтэйгээ гоё мотивац өгч тэр хүмүүсийг өдөр их тусам өөрийнхөө байж болох хамгийн сайн хөлбөрт тэмээ жоохон ч гэсэн ойртоход нь би урам зориг өгөхийн тулд би хийдэг. За тэгээ миний ажил бол би бүтээлч байдлаараа ашиглан гоё өөрийнхөө зөвлөгөө мэддэг чадгаар хуваалцахдаа би ингээ гоё have fun буюу хөгжилтэй байх хэрэгтэй гэдгээр ингээ өргөлж гоё өөртөө сануулж явах туфтаа. За дараагийн хуудас нь болохоор 5 сарын одоо санхүүгийн хуудаснууд байгаа. За энэ санхүүгийн хуудсан дээр болохоор яг орлогын их усрууд, за тэгээд орлогын дүн, за тэгээд нийт орлогын дүн,
За тэгээд зарлагын их үүсрүүд. За зарлагын их үүсрүүдээр болохоор маш олон зүйлс байгаа. Тэгээд тэр бүгдийг би яг Excel-ээс энийг одоо татаад гаргаад ирсэн гэх юм уу. Тэгээд мэдээж энд бол зүгээр л яг эмгэтгсэн байдлаар бичнэ. Тэгэхээр орлогын их үүсрүүд, за орлогын дүнгууд, за нийт орлого, зарлагын их үүсрүүд, зарлагын дүнгууд, нийт зарлагууд, за хадгаламжийн их үүсрүүд, за тэгээд дүнгууд нь нийт хадгаламж. За тэгээд хамгийн сүүлд нь end of month analysis гэж хийдэг. End of month analysis буюу сарын эцсийн дүгнэлтээр болохоор нийт орлогоо бичээд, нийт зарлагаа хасаад, нийт хадгаламжаа хасаад хамгийн сүүлд үлдсэн тэр сард үлдсэн cash balance-аа ингэж тооцож гаргаж ирдэг байгаа. За тэгэхээр энэ бүгд бол би дахиж хэлье. Миний Excel дээр бүр ингээд амар гүнзгий тийм амар функцтэй нэг Excel sheet-эн дээр энэ бүгд явагддаг байгаа. Тэгээ тэр нь илүү амар мэдээж цаасан дээр бол би энэ бүх санхүүгийн юм хийж өглөө боломжгүй. Яагаад гэвэл би айгүй тийм нарийн детальтай гаргаж ирдэг учраас боломжгүй байгаа. Бас маш олон бодлого бодож дараач сарын төсөв төлөвлөлтөн дээр цаасан дээр бол хийх боломжгүй. Тэр бүгд маш чухал функц ард нь орсон байх шаардлагатай байдаг. 5 сарын нэгдгсэн байдлыг бас биччих юм бол дараа нь энэ дэвтрийг харахад 5 сард ийм байсан юм байна гэд хальт зөөр өнгөцгөн хараад тийм ээ одоо ерөнхий байдлаар харахад надад туслах гэж бодоод энэ хуудас хийсэн байгаа. За миний дараагийн 5 сарын хуудас болохоор May Reflections гэдэг хуудас байгаа. Тэгээд May Reflections болохоор нэгсэндээ миний зүгээр л бодол санааг бичих тийм хуудас байгаа. Энэ хөрхөө үйлнүүд зурсан хөрхөн байгаа. Ер нь үнний бодол чинь ингээл гой үйлэнд ингээл хөөл гэж хэлдэг шүү дээ. Тийм болохоор гой үйлэнд төвж байгаа бодлуудаа бичиж тэмдэглэж авах чухал аа. Энэ яг хөө гэхэлэр би нөгөө нэг тухайн сартаа гой бодож яаж байгаа шин санаа ч юм уу гой бодлуудаа бичээд дараа нөгөө 20 оны яг Thoughts and Reflections гэсэн хуудсан дээр эмгэгдсэн байдлаар яг 3 бүснэгтэнд ингээд бичих гэсэн үг. За ингээд дараа нь болохоор яг урлаг клубын хуудаснууд байгаа. Тэгээ эдгээр хуудсууд нь болохоор яг ингээд 7 сэдвээр нь хувааж өгөөд тэгээ сэдв болгоных нь яг гаргах хэвээр контентуудыг би энэ хуудсан дээр ингээд бичиж тэмдэглэнэ гэж бодож байгаа. За тэгэхээр та бүхний мэдээчлэн эхний сэдв нь болохоор өөрийн алтан гац одоо олж чиглүүлэх урлаг гэсэн гоё сэдв байгаа. Тэгээ тэрний доор одоо гарах хэвээр контентуудыг нь би бүгдийг нь энэ дээр ингээд бичээд за хоёр дахь сэдв нь болохоор өөрийгөө хайрлаж хүндлэх урлаг, өөрийгөө олох урлаг гэх. Тэгэхээр тэрэн дээрээс гарах контентуудыг би ингээд бичээд ингээд бүх 7 сэдвээр нэгдсэн ерөнхий байдлаар энэ дээр харъя. За яг тухайн сард бэлтэж гаргасан миний хамгийн сүүлийн хуудас болохоор одоо Work Call Logs гэж ийм хуудас байгаа. За энэ хуудас нь ямар утга учиртай юм бэ гэхлээр би нөгөө хүмүүстэй айгүй хуудасаар ажлын шугамар ярьдаг байгаа. За өдөрт бараг 2-3 хүнтэй заавалжгүй ярьдаг. Тэгэхээр тэр хүмүүстэй би яг ярьсан тийм ээ өдрөө тэмдэглээд, хинтээ ярьснаа тэмдэглээд, юуны тухай ярилцсанаа тэмдэглээд. За тэгээд тэрийг дараа нь би шивээд өөртөө database болгож үлдээгээд би Google Drive дээр би хавц үсгээд хадгалдаг байгаа цахим байдлаар. Тэгэхээр тэр болгоно эргээд дараа нь нөгөө хүнтэйгээ юу ярьснаа санах тийм ээ чухал. Тэр хүнтэй ялангуяа ажил ярьж явж байгаа юм чинь тэр ажлаа одоо дараагийн хийх ёстой алхмуудыг нь чухал зүйлсүүдийг нь бичиж тэмдэглээд бүр ингэ цахим байдлаар хадгалах айгүй чухал. За лог гэдэг нь болохоор хөтлөх буюу одоо монголоор бол одоо журнал хөтлж юм гэсэн үг. Тэгэхээр ярьсан ажлын шугамар ярьсан бүх зүйлээ ингэ журнал хөтлж байгаа юм шиг хөтлж явах айгүй чухал аа. За ингээл яг болоод яг сүүлийн хуудсуудыг бол ингэ үлдээсэн байгаа. Тэгээ ерөнхийдөө бол иймэрхүү байдлаар би bullet journal хөтлж авч явна. За би бол bullet journal анх удаага ингэж хөтлж байгаа та бүхэн мэдчихэе. Гэхдээ энэ дээр бүх хуудас нь илүү дэлгэрэнгүй байдлаар, илүү гүнзгийрүүлсэн байдлаар би өөр байдлаар компьютер дээрээ болон өөр дэвтрүүдээр хөтлж авч явдаг байгаа. Гэхдээ bullet journal надад маш хөөрхөн санагдсан. Тэгээд би нөгөө нэг шугамгүй яг тэгшгэн зураас зурч чаддаг тэр одоо авьяасаа олж мэдрүүлсэн дээр баяртай байгаа. Тэгээ ингээд хийц хэмжээнийгээ хөөрхөн хөтлөөд явж өгч байгаа. Тэгээ дараа чи bullet journal-ийн бичлэгүүд илүү гоё тийм ээ өөрөө хэрэгжилж сурж байгаа юм чи өөрөө хэрэгжилж үзэж байгаа юм чи илүү гоё байдлаар та бүхэнд бас илүү сонирхолтой бичлэгүүд хүргэнэ гэж бодож байна. Бүгдээрэнд нь хайртай шүү. Тэгээ дараачих амжилт уулзлаа. Түр баяртай.